Шинийн 5-ны бэлэг цаа өнөөдөр үзэгч та бүхэндээ бид хөгжил хамтдаа нэвтрүүлгийг хүргэх гэж байна. Тэгэхээр Монголын эдийн засгийн форум завдахгүй 3 сарын ихээр болно. Хөгжил хамтдаа нэвтрүүлэг эдийн засгийн форумоор одоо хэлэлцдэг томоохон сэдвүүдийг одоо хөндлөн замун одоо иргэний байгууллага төрийн байгууллагуудын байр суурийг та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр өнөөдөр манай одоо студид одоо эрдэс соёлыг эрчим хүчний сайд зоригт сангийн дэд сайд ган хуйг нараа ирж шинийн 5-ны өдөр хөгжил хамтдаа нэвтрүүлгээр эдийн засгийн форум за Монгол улсын хөгжлийн асуудлаар хүндээ ярилцахаар ирсэн. Тэгэхээр ямар ч гэсэн та бүхэн сар шиндээ сайхан шинжилсэн үү? Тэгэхээр Монгол улсад эдийн засгийн форум одоо хийгээд бас 2 дахь жилийнхаа форумыг одоо хийх гэж байна. Тэгэхээр энэ форум бол ер нь бол Давосын жижиг хувилбар гэж тийм ээ одоо хэлж байгаа. Тэгэхээр энэ Давосын чуулга уулзалт хэр үр дүнтэй болдгийг энэ эдийн засгийн форумоос та бүхэн юу хүлээж байгаа гэдэг асуудлыг хөндөё. Тэгэхээр та бүхэн бас одоо Давосын чуулга уулзалтанд оролцоод ирсэн тийм ээ. Энэ жил Давосын чуулга уулзалт ямар асуудлыг хөндсөн бэ? Давосын чуулга уулзалтыг зоригт сайд бид хоёр бол одоо дэлхийн залуу манлайлагч гэдэг утгаараа бол одоо өргөдөж 2 дахь удаа оролцож байна. Тэгэхээр энэ чуулга уулзалтын энэ удаагийн одоо үндсэн сэдвийг бол сони хэвлэлээр нэлээд сайн дэлгэж харуулсан байгаа. Тэр нь юу гэхээр энэ шинэ бодит байдал бид хэрхэн ер нь яаж зохицож ажиллаж амьдрах вэ гэдэг талаар бол дэлхийн одоо улс төр нийгэм бизнесийн манлайлагч бол 2500 цуглараад салбараараа одоо асуудлуудыг нэлээд дэлгэрэнгүй задлж ярилцах тийм завшаан олгодгоор бол онцлогтой байдаг. За Монголын эдийн засгийн форумыг бол бид Монголын Давос гэж нэрлэсэн илүү оновчтой байх болов. Мөн л адилхан одоо өнөөгийн нөхцөл байдалд манай улс төр бизнес нийгмийн манлайлал Монгол улсынхаа хөгжлийг хэрхэн яаж төсөөлж байна? Цаашид бид яавал одоо гар хөлөө нийлүүлээд энэ хөгжилд хамтдаа алхвал илүү их хол, илүү үр дүнд хүрэх вэ гэдэг талаас нь бол ярьдгаар онцлогтой тийм арга хэмжээ болно. Хүмүүс одоо эдийн засгийн форумоос заавал нэг шийд хүлээгдэнэ сайдаа. Ер нь одоо форум боллоо. Тэг шийдвэр нь гарах юм уу гэж. Сайн Давос эдийн засгийн форумээр 2500 хүн уулзж ярьлаа те. Ярьсан гол сэдвийн нэг нь гол сэдв нь бол ер нь одоо бүх дэлхийн ертөнцөөрөө ялангуяа энэ шилжиж байгаа, шинээр энэ хямралын дараа үүсэж байгаа нөхцөл байдалд хоорондоо хуваалцаж, хоорондоо одоо ойлголцож авч явах нэгдсэн үнд зүйлийн талаар ярьж байгаа тийм. Тэр нь shared common values гэсэн тийм гол үндсэн сэдвтэй байсан. Энэ одоо нэгдсэн үнд зүйлс гэдгийнхаа доор бол эдийн засгийн одоо нөхцөл байдлаас эхлээд дизайн хүртэлтэй. Аюулгүй байдлаас эхлээд одоо орчин үеийн хотын хөгжил гэдэг маш өргөн хүрээтэй асуудлуудаа өдөрт одоо энэ чинь хэдэн 10 уулзалтууд боллоо л доо. Тэгэхээр шийдвэр гэхээсээ илүү энэ Давосын уулзалтыг анзаарч байхад бол салбартаа тэргүүлж байгаа тэр хүмүүс нь хурж ирээд хоорондоо ярилцаад ер нь 2000 одоо жишээл 11 онд ялангуяа эдийн засгийн хямралын дараа дэлхийн ертөнцийн шинэ нөхцөл байдал үүсэж шүү дээ. Тэр шинэ нөхцөл байдал яаж илэрхийлэгдэж байна гэхээр одоо жишээлбэл энэ Давосын урлагийн нэг том сэдв нь юу вэ гэхээр бүгд дахь талд бас энтгэх те ер нь Азийн энэ томоохон улсуудын эдийн засгийн хөгжил нь өөрөө нэлээд төрж явж байна. Барууны ертөнц гэж бидний хэлж одоо сурсан тэр Америкийн нэгдсэн улс, Европын холбоонд бол эдийн засгийн хямралт байдал бас нэлээд тийм үргэлжилсэн байдалтай байна. Тэгэхээр энэ нь эргээд эдийн засгийнхаа балансыг нөлөөлөх үү, геополитикийнхаа балансыг нөлөөлөх үү, цэрэг аюулгүй байдлынхаа балансыг нөлөөлөх үү гэдэг маш өргөн үрээтэй яриа болж байгаа юм л да. Тэгэхээр шийдвэр бол эндээс гарахаас илүү ер нь дэлхийн ертөнц тийшээ явж байна. Энэ өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцид одоо бизнес нь яаж зохицож амьдрах вэ? Улс төр нь яаж зохицож амьдрах вэ? Банк санхүүгийн салбар нь цаашдаа явах вэ гэдэг. Ерөнхийдөө нэг тийм нэгдсэн ойлголтод хүрэх нь илүү чухал байна. Тэрнтэй адилхан манай Монголын энэ эдийн засгийн форум бол мэдээж хэрэг тодорхой үр дүн гаралгүй байх. Жишээл нодон жилийн хурлаас хойш гарсан тодорхой үр дүн гэдэг бид нар ярьсан. Энэ л одоо нэгдсэн жилийн үр дүн гэдэг та бас жоохон нэмэлт мэдээлэл манай үзэгчд өгөхгүй юу? Ер нь өнгөрсөн онд бол бас яг эдийн засгийн форумаар уул уурхайн асуудлууд хамгийн халуун сэдв байсан. Энэ талаар олон хүмүүс үг хэлсэн. Тэгэхээр таны хариуцж байгаа салбарт эдийн засгийн форумаас ирсэн эерэг сайхан нөлөөлөл юу вэ? Энэ уул уурхайн форумаас гарсан одоо хилцсэн бөгөөд гарсан хэдэн асуудал байсан. Тэрний үг гэхээр ер нь уул уурхайн салбарт цаашид жишээлбэл ил тод байдлыг сайжруулах нь хамгийн чухал асуудал байх болно. Яг л уул уурхайн салбар нь өөрөө хөгжөөд орлого нэмэгдээд ирэхлээр хамгийн гол асуудал нь явсаар яваад энэ авилгал ял авалтаа тэмцэх ил тод байдлыг нэмэгдүүлэх гэдэг энэ асуудал байна.
Тэгэхээр энэний дараа бол жишээлбэл ямар 2-3 асуудал яригдсан бэ гэхээр 6 сард бид нар энэ хариуцлагатай уулуурхай хөгжлөсөн санаачлагыг талаарх энэ хурлыг бол энэ Давосын эдийн засгийн форумд хамтарч Монголд хийсэн. За тэрний үр дүнд юу гарсан бэ гэхээр хариуцлагатай уулуурхай хөгжлийн санаачлаг гэсэн илтгэл гарлаа. Тэр илтгэл дотор юу байгаа вэ гэхээр дэлхийн 12 орны одоо бидний сайн Авнхом Майнзын төдөө байгуулдаг хөрөнгө оруулалтын гэрээтэй адилхан тэр байгуулсан 12 орны нөхцөл байдлыг хөрөнгө оруулалтын гэрээнүүдийн судлаад адил төстэй юм нь юу гэдгийг, ялгаатай юм нь юу гэдгийг, цааш дээр нь хаашаа яаж хийвэл зүгээр юм гэсэн тийм одоо анхны баримт бичиг гарлаа тийм. Хоёр дахь асуудал бол Монгол улс өөрөө анх удаа уулуурхайн салбарт ер нь энэ олборлох салбартаа ил тод орон болсон гэдгээ нотлолоо. Өөрөөр хэлэх юм бол олон улсын хэмжээнд 4 дахь бүрэн одоо ил тод орон болсон гэдгээ нотолсон орн хүлээн зөвшөөрсөн орн боллоо. Тэр нь бол олон улсын хэмжээний байгууллагаас одоо бид нар хүлээн зөвшөөрлөө. 3 дахь нь гэх юм бол бид нар яг энэ хурлын үеэр яригдчихсэн компани нийгмийн хариуцлагатай үйл ажиллагаа явуулах дүрм журам corporate responsibility тэр компани аж ахуйн нэгжүүд өөрөө ялангуяа уулуурхайн салбарт нийгмийн хариуцлагатай үйл ажиллагаа явуулах дүрм журмыг боловсруулах ажил эхэллээ. Энэ мэтэр бол ярьж байгаа зүйлүүд мань өөрөө зөв тийшээ яриад тэгээд ер нь нийтдээ энэ дээр саналаа нэгтгэж чадах юм бол тэрийгээ дараа нь тухайн жилийн турш урагшлуулах юм ажил гарч байгаа юм л да. Сая үйл Давосын уулзалтын үеэр бид нэр хийсэн хоёр ажил бол энэ хариуцлагатай уулуурхайн хөгжлийн санаачлаг гэдэг энэ уулзалтын хоёр дахь хурлын Монголд одоо энэ Монголын эдийн засгийн форумын үеэр 2-ны өдөр үдээс хойш хийхэд тохирлоо. За 3-нд дахиад яг энэ уулуурхайн асуудалтай холбогдуулаад цаашид ер нь ялангуяа авилгал хэл ахвал плийг бууруулах энэ авилгал хэл ахвалтай тэмцэх талаар ямар шүү одоо арга хэмжээг авч болох вэ гэдгийг олон улсын түвшинд ярихаас гадна Монголын жишээн дээр үргэлжлүүлж ярих ийм хоёр арга хэмжээг эдийн засгийн форумын хоёр хийхэд тохироод одоо зохион байгуулалт руу орохоор боллоо л доо. Эдийн засгийн дэлхийн эдийн засгийн форумаас яг энэ уулуурхайн баг нь хурж ирээд манай эдийн засгийн форумын нээлтийн одоо нэг арга хэмжээг удирдах оролцож авч явахаар болоод энэ зөрөгт сайтай хэлдэг хоёр арга хэмжээг форумын одоо хажуугаар бол явуулахар болсон. Тэр онцлог. Эдийн засгийн форумыг одоо улс төржөөгүй байдлаар хийя гэдэг байр суурин дээр бол ер нь бизнесийн их зохистой байлээ. Гэхдээ бол Давосын чуулга харахад энэ дэлхийн дандаа том одоо улс төрчид очиж тийм ээ бас Давосын чуулга уулзалтын үр дүн за ирээдүйд харж байгаа одоо зорилтыг одоо бас хэлцдэг. Тэгэхээр ер нь Монголын эдийн засгийн форум одоо хэр одоо улс төрчдийг оруулах ер нь бизнесийн төлөөллийн тэнцвэрт байдлыг ер нь яаж харж байгаа вэ? Яг энэ дээр бид хуралд орохдоо аль болохоор одоо аль нэг намайг аль нэг өөрийнхөө төлөөлж байгаа байгууллагыг гэхээсээ илүүтэй өмнө нь тавьсан байгаа. Өнөөдрийн одоо энэ жилийн жишээлбэл уран хөгжилд хамтдаа гэж тавьсан бол хөгжилд ороход ямар нэгэн бид одоо байгууллагын өнцгөөс биш. Тухайн хүн өөрийнхөө бодож байгаа үзэл бодлоо чөлөөтэй солилцох юм боломж одоо туйлын одоо хамгийн их боломжийг нээж өгсөн тийм одоо бүтцийг гаргаж өгье л гэж зорж ажилласан. За тэгэхээр түрүү жилийн форумыг санаж байгаа бид цангаагүй цөмөрийн хуралдаа ажил хийх гэж явж байгаа учраас цангаагүйгээр ороод хуралдаа оролцоо гэдэг уриалгыг хүртэл гаргаад ингэ явжсэн. Хэвлэл бол зарим нэг тохиолдолд бол хүмүүсийг бас бие бариад авах болов эсвэл хэтэрхийх одоо хэвлэлийн одоо нөхдөд байгаа учраас ярих хэлэх юмаа өөрчлөлт хийж магадгүй гэж одоо зарим нэг арга хэмжээнд нь бол камер оруулахгүйгээр ажиллая гэдэг тийм санаачлал гаргаж ирсэн. Аль болохоор хүмүүс тэр альбан тушаал өмсдөг одоо өдөр тутмын тэр маска тайлж байгаа чин сэтгэлээсээ саналаа хуваалцаад тэндээс тодорхой ойлголцлыг бий болгоод маргааш нь гараад ажил дээр очиод за тэнд тийм хүмүүс ингэж ярьж ирсэн учраас бид өнөөдөр өдөр тутмынхаа ажил дээр хэрхэн яаж ажиллавал зүгээр юм бэ гэдэг талаас нь туслах зөвлөх талаас нь энэ форумыг бол зохион байгуулж байна. Тэгээ энэ хорлын хувьд бол мэдээж иргэн чинь ер нь улс төр бүх юм асуудал бүх юм л байгаа шүү дээ. Жишээл уулуурхайн асуудал салбар яаж өгчих вэ? Оюутлогын гэрээг байгуулах уу, байгуулахгүй гэж гэхэд л одоо улс төр явж л байгаа байхгүй юу? Гэхдээ энийг бол энэ хурлын үеэр бид нар бол алуулах нэг талаас бүх төлөөлөл нь орно тийм. Өөрөөр хэлэх юм бол улс төр огт байхгүй гэж нэг байхгүй юм чинь алуулах бүгд оролцож яаж бүгд идэвхтэй зүгээр орж үг хэлэх биш бүр зохион байгуулж яаж. Одоо жишээлбэл эдийн засгийн форумын чинь зохион байгуулж байгаа хүмүүс нь
ачсан намаас байна, хувьсгалт намаас байна, ногоон намаас байна, иргэний зураг намаас байна. Бүх одоо нэг хүмүүс байгаа шүү дээ. Дээрээс нь иргэний хөдөлгөөн нэгмүүд байна, бизнесүүд байна, бүгд оролцож байгаа. Тэгэхээр төлөөллийн нэг таа. Одоо бол энэ бүх панелууд дээр аль болох одоо бүх оролцох талаас. Нөгөө талаасаа яг энэ Давосын эдийн засгийн чуулганыг хараад байхад бол том нөгөө нээлтийн панел гэдэг юм уу одоо томоохон хүмүүстэй болж байгаа уулзтууд бол хэвлэлт нээлттэй. Нарийн ширийн юм ярьж байгаа нэлээд элен далангүй ярьдаг уулзтууд бүгд таалттай. Тэгэхээр тэр уулзалтын уур амьсгалд бол тэр нь их нөлөөлж байгаа юм л да. Тэгжээж асуудлынхаа гүнлүүгөө орох болцоо нь гарч байгаа гэж бид нар ойлгодог. Тэгэхээр улс төржин гэдэг асуудал бол нэг талаасаа бол угаасаа байдагтай амьдрал байдаг юм. Гэхдээ тэрийг сая гаан хэлж байгаагаар зүгээр улс төр нь өөрөө улс төрийгөө аваад явах ш. Тэр нь эргээд нэг шийдэлд хүрэхийн төлөө хамтдаа ярьдаг өнцөг болгож ярих. Тэр өнцөг нь бол аль болох олон талаас авах талаас нь л үүтэй зохион байгуулж байгаа. Тэгэхээр форумд болдог цаг хугацааны асуудал дээр хүмүүс бол зарим зүйлийг хүндж байгаа. Ягаад гэвэл одоо Монгол Улсын төсөв өөрөө 11 сард хэлцэгдэгээ. Тэгэхээр форум одоо мэдээж олон хүмүүс байр сууриа илэрхийлнэ. Гэхдээ шийдвэр гаргахыг одоо хүлээдэг. Шийдвэр гаргахыг асуудал хөндөгдөг. Гэтэл одоо 2011 оны төсөв аль хэдийн батлагдсан байхад өнөөдөр хойноос нь тийм ээ шийдвэр гаргах тухай ярих нь одоо зөв буруу юу? Цаг хугацааны хувьд одоо Монголын эдийн засгийн форум өөрөө 9-10 сард болох нь их оновчтой юмаа гэсэн байр суурьтай хүмүүс байгаа. Чуулганы ажил бол ер нь бол нэгхэн одоо жишээлбэл төсөв төлөвлөгөө гэдэг асуудлаар бол төвлөрөөд яриад явахгүй л дээ. Улс орны дунд бол урт хугацааны стратегийн ач холбогдолтой томоохон одоо шийдлээ хүлээсэн асуудлуудыг бол тойрч хэлцдэгээр нэг талаасаа онцлогтой. Нөгөө талаасаа тэр хүмүүсийн одоо хэлж байгаа санааг нь бол бид аваад энэ Монголын эдийн засгийн форум гэдэг чинь энэ оноос эхлээд байнгын үйл ажиллагаатай төрийн бус байгууллага болоо явчлаа. Аль нэг улс төрийн хүчнээс хараат бус, аль нэг одоо хувийн хвшлийн компаниас хараат бус байх талаас нь бол дөрмөндөө сайн зохицуултуудыг хийж өгөөд ингээ гаргаа явчлаа. Яг төсөв төлөвлөгөөтэй холбоотой асуудлаар 10 сарын үед форумыг тодорхой хүрээнд нь намрын одоо налгар цайхан цагт хүмүүсийн цуглуулад төсөв төлөвлөгөөгөө хилцэж ярих гэж байгаа үед нь яг холбогдох хүмүүсийн бүгдийг нь оруулаад сангийн яам нь энд нь нэлээд идэвхтэй байр сууриас ороод ингээд яриад явчих бол боломжтой. Тэгэхээр сэдвээр салбараар одоо салбар хурлыг бол жилийн туршид бол явуулах боломжтой. За таны энэ өнөөдөр удирдах явуулж байгаа энэ телевизийн нэвтрүүлэгч гэсэн бас одоо форумын нэгэн хэсэг нь болоод зөвхөн одоо энэ форумын бэлтгэл ажил болоод явчих биш, зогсчих биш. Форумын дараа ч гэсэн үр дүнгийн ингээ базаад илүү их одоо гүнзгийрүүлсэн хилцүүлгүүдийг ингээд явуулах тийм боломжтой байх болов гэж бодож байна. Тэгэхээр бүгдээ хэцүү буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэж сайхан үггүй. Гэхдээ форум бол ерөөсөө нэг асуудалтай тал талаасаа одоо үйлдвэрч нэг асуудлыг шийдэх тал руугаа явал их зүгээр юм аа гэсэн байр суурийг олон доктор профессорууд бас энэ нэвтрүүлгээ илэрхийлж байсан. Олон асуудлыг хөндөх биш, ерөөсөө нэг л асуудлыг бүхэл талаас нь одоо хилцье. Тэгвэл одоо арай үр дүнтэй болно гэсэн энэ байр суурийг одоо илэрхийлж байгаа. Одоогийн бол эдийн засгийн форумаар бас олон асуудлууд хилцэгдэнэ. Тэгээ нэг асуудлыг хөндөх нэрэ болцоо байдгүй юм болов. Зүгээр яг тухайн жилдээ яг манай нийгмийн хамгийн их санаа зовж байгаа асуудлууд дээр төвлөрөх нь бол зөв. Гэхдээ зүгээр нэг асуудлуудаар хязгаарлах нь бол өөрөө нэг талаасаа зохион байгуулалтын хувьд тэр эдийн засгийн форумын үр дүн талаасаа ч тэр одоо бас нэг тийм актер сайн зүйл биш байж магадгүй. Одоо жишээлбэл одоо бид нар уул уурхайн сэдвийг яриад одоо хэдэн жил болж байгаа? 6, 7, 8 жил болж шүү дээ. Тэгээд нэг актер бас байр суурь нэгдсэн юм бол бас одоохондоо алга. Гэхдээ